Улаанбаатар хотын агарын бохирдлын 10 орчим хувийг автомашинаас ялгарх утаа эзэлдэг. Тэгвэл энэхүү утааг бууруулах зорилгоор зорчигч тээврийн нэгдлийн 1-р баазын автобусанд утааны шүүлтүүр тавьж туршиж байгаа юм байна. Автомашинаас ялгарч байгаа утааны багахгүй хувийг дизель хөдөлгөөртэй автобус ялгаруулдаг. Иймд зорчигч тээврийн нэгдлийн автобусанд утааны шүүлтүүрийг суурилуулах төслийг өнөөдөр танилцууллаа. Уг төслөөр бүгд найрамдах Солонгос улсын DPF загварын шүүлтүрийг туршиж байгаа бөгөөд энэхүү шүүлтүр нь автобуснаас ялгарх утаг 80-90% хүртэл бууруулах боломжтой юм а. 장치가 적용돼서 중간 шүүлтүрт үйлдвэрийн 2 жилийн баталгаа өгч байгаа. Засвар үйлчилгээг цаг тухайд нь хийвэл 2-оос дээш жил ашиглаж болох юм. Үүнээс гадна шүүлтүр тухайн автобусны насжилт болон автобуснаас ашиглаж байгаа түвшний чанараас хамаарч ашиглах хугацаа өөр өөр байх болно. Энэхүү шүүлтүрийг автобусны яндан суурилуулан нарийн ширхэглэгт тоосон цэр хорт утаа зэргийг шүүх юм. Харин хуримтлагдах хорт утаа болон нарийн ширхэглэгт тоосон цэрийг шүүлтүр дотроо шатаадаг байна. Жолоочийн уурд бол хянах самбар байгаа. Тэрэн дээр 100% дүүрлээ гэсэн бичиг гарч ирнэ. Тэгэн гоот нөгөө нэг эцсийнхэн буудлаар очиж зогсоод нэг коноп дараад энэ утлын хаштах бортуурыг ажиллуулж идэвхжүүлчихэж байгаа байхгүй юу? Штах бортуур гэдэг маань энэ урдаасаа энэ бонор гэдэг хэсгээсээ ингээд хойшоо гал халуун өнгөөд энэ хойлоо DFF-ийнхаа энэ фильтрийнхаа хэсэг дээр 450-650 градусын хоорондын халалт ингэж үүсгээд тэгээд хуримтлагдсан нөгөө PM нагаар ячин тэр доор штагаа цэвэрлчих. Тэр маань бол 10-15 метрийн дотор болуулна. Ингээд шүүхтэй цэвэрлэгдчихэ. Одоогийн байдлаар автобус нэг компани 4 автобуснд суурилуулсан бөгөөд үр дүнг ирэх сард танилцуулна. Одоо зорчигч тээврийн нэгтгэл бол 150 автобустай, өдөрт нэг 130 орчим гаралттай байгаа. Энэ 4 автобус бол одоо бүх төрлийн шугамд авч байгаа. Одоо 13-4 чиглэлд бүгдөө нь явж байгаа. Замын бүх нөхцөлд одоо туршигцаа гэсэн. Бид нар бол одоо туршилтынхаа мэдээллийг бол 7-7 оноор аваад үзээд явж байгаа. Шүүлтүрэг суурилуулсан автобусны жолоочийг хилж байгаагаар үр дүн маш сайн гарч байгаа гэсэн юм. Тэгэл урд нь утаатай жахтай цагдаа 40-50 оролцдог гэсэн утаатай байна гээл. Нөө явуулын нэг утаа явждаг багцаар хэмжихээр утаа таа нэг л. Тэгэл 40-50 оролцдог гэсэн. Тэгээ нэг 50-наас хойш бол тийм асуудал бол байхгүй шээ. Цагдаа нар нэг утаа эмчдэг тэр төхөөрөмжөөр шалгуулсан чи ийм юм тавьсаа гэсэн чи утааг байна гэдэг. Эдгээр шүүлтүүрийг бүгд харагдах Солонгос улсын Сираком компани хөрөнгөөр суурилуулж байгаа бөгөөд үр дүн сайн гарвал бусад автобусанд суурилуулах төлөвлөгөөтэй байгаа юм байна.